Сайн байцгаана уу үзэгчдээ, Баялаг бүтээгч дэмжин нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүрч байна. Бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ уламжлалт анагаах ухааныг орчин үеийн техник технологитой хослуулан эрүүл Монгол хүний төлөө баялагийг бүтээж байгаа Одит уламжлалт эмийн үйлдвэрийн доктор Баатар брендийг онцолж байна. 400 гаруй жилийн өмнөөс таслалгүй өдийг хүртэл уламжлан ирсэн говийн их мааран будын жор дамжлагыг 10 дахь үеийн шавь хүний гавьяат эмч Баатар үргэлжлүүлэн Одитан эмийн үйлдвэрийг байгуулжээ. Монгол уламжлалт анагаах ухааны эм тан хүнс биологийн идэвхт бүтээгдэхүүнийг энд үйлдвэрлэн гаргаж дотоодын зах зээлд нийлүүлж байна. Одод ус эмийн үйлдвэрт дөрвөн төрлийн цай, 100 орчим эм тан мөн эрүүл мэндийн гоо сайхны бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байна. Тэр гашуун амт бол бол цайнд их байна. Цай уухлаар тэр гашуун амт ингээд их сайхан ингээд хүний биед үйлчлээд ирэхлээр хүний хийн системүүдийг их сэргээгээд, тэгээд нэ цай чинь хүнийг их сэргэлэн болгодог нь хий цусны эргэлтийг сайжруулах. Энэ цай бүхэн бол бүгдийн тэр хий махбодыг ингэж дарж өгч өөрөө мөн чанар нь бол гашуун амттай цусны эргэлтийг сайжруулж өгдөг. Дан ногоон хоолтой хүн бий. Ногоон хоолтой хүний хоолыг яаж гаргадаг юм бэ гэхлээр халгай. Халгайг одоо энэ Солонгос, энэ дорн манай Азийнхан бол хаврын эхэн сарын энэ шинэ одоо цагаан сарын 15 жоохон өнгөрөөл даяараа халгайтай цай хоол иддэг. Тэр нь юу гэхлээр ногоон дотор байгаа хорыг арилгадаг. Тэгэхээр одоо бүх ургамал, мод энэ жимсний хорыг арилгадаг ард нь тийм ийм аргатай. Орчин үеийн анагаах ухаанд шийдэхэд төвөгтэй байгаа зарим өвчнийг эмчлэх, оношлох, урьдчилан сэргийлэхэд уламжлалт анагаах ухааны арга бий болгоход тодорхой ажлуудыг энд хийж байна. Ингэхдээ дэлхийн анагаах ухааны үзэл баримтлалыг шинэ түвшинд гаргах, дээд эрүүл мэндийн онол хэмээх эмнэл зүйн шинэ аргыг Монголд анх удаа боловсруулжээ. Дээд эрүүл мэндийн энэ онол үзэл баримтлалын үүднээс болвол 8 бүрэлдэхүүн хэсгийн тухай яриад байгаа юм. Дээд эрүүл мэнд гэж. Бие эрүүл, ухаан саруул, сэтгэл цэвэр, хийн эргэлт тэгш, амин орчин цэвэр, амин орон цэвэр, ухамсар төгс, сэрэмсэр төгөлдөр, орон тааламжтай байж дээд гурван хүчинд хүчинд зохицож амьдрахыг хэлнэ гэж байгаа юм. Дээд гурван хүч гэдэг нь одоо universe буюу одоо огторгуй, нар сарны нөлөө, тэгээд газар дэлхий, газрын усны газар, уул ус төрсөн газар, унасан газар угаасан усны нөлөө. Энэ газар энэ дээд гурван хүчний нөлөөнд зохицож амьдрахыг дээд эрүүл мэнд гэнэ гэж ингэж яриад байгаа юм. Одитан эмийн үйлдвэр нь уламжлалт эмийн үйлдвэрлэлд тавигдах MNS 55 24 3 2015 стандартын дагуу баригдсан бөгөөд сүүлийн үеийн тоног төхөөрөмжийг үйлдвэрлэлдээ нэвтрүүлжээ. Одоо тус эмийн үйлдвэр нь үндсэн 3 хэсгээс бүрдэх бөгөөд үйлдвэрийн шат дамжлага бүрт ISO 9001 2015 GMP шаардлагын дагуу энд үйлдвэрлэл явагдаж байна. Ерөнхийдөө эмийн үйлдвэрүүд бол ерөнхийдөө гурван бүстэй байдаг. Одоо А бүс, одоо B бүс, C бүс гэдэг байдаг. А бүс нь болохоор яг үйлдвэрлэлийн процесс явагдаж байгаа хамгийн одоо ариун байх ёстой бүс нь байдаг. А одоогийн энэ бидний ирсэн байгаа энэ хэсэг болохоор ерөнхийдөө үрэлдэх өрөө, энэ болохоор холих, нунтаглах өрөө. Тэгээд цаашаа савлгааны хэсэг рүү ингээд орж байгаа юм аа. А холих өрөөний хувьд гэх юм бол ерөнхийдөө бүх одоо хоёроос дээш орцтой одоо бүтээгдэхүүнүүд бүгд холигддог. Одоогийн байдлаар бол бид нар манай уушиг цэвэрлэх цай, одоо уушигны бүх төрлийн өвчин цай, ийм уушигны цэвэрлэх цайг савлаж байна. Энэ маань болохоор ерөнхийдөө нэлээд нунтаг байдаг. Дандаа ургамлын үндсүүдээр хийдэг болохоор нэлээд их юм нунтаг босдог. Аа тэгээд дээрэс нь энэ хар манжингийн нунтагласан бэлдмэл хоёрыг савлаж байна. А ерөнхийдөө манайхан эмийн үйлдвэр гэдэг утгаараа манай цайнууд болон ийм хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүд маш ариун цэвэр халдвар гүйжүүлэлтийн цэвэр орчинд одоо саарал бүсээс ариутгагдаад дамжигдаад дахиж энэ үйлдвэрлэлийн шатанд ороод цэвэрлэгдээд ариутгагдаад гарч ирж байгаа бүтээгдэхүүнүүд одоо энд савлагдаж байгаа. Уламжлалт эм бэлдмэл нь хүний биеийн дархлааг өндөрсгөж, үсэрхийллийг удаашруулах ач холбогдолтой. Сүүлийн үед уушиг цэвэрлэх байгалийн гаралтай бүтээгдэхүүн буюу цайны эрэлт ихэссэн. Ялангуяа Одитан уламжлалт эмийн үйлдвэрт бүтээсэн доктор Баатар брендийн уушиг цэвэрлэх цай хамгийн эрэлттэй байгаа юм. Агаарын бохирдолтой тоосжилттой орчин нөхцөлд ажиллаж амьдардаг, тамхи татдаг, уушигны хатгалгаа туссан ямар ч насны хүмүүст энэхүү цай нь нэн тустай бөгөөд бүтээгдэхүүн нь энгийн цай гэхээсээ илүү анагаах эм хэмээн нэрлэгджээ. Одтан эмийн үйлдвэрт үүнээс гадна ядаргаа тайлах, дархлаа сайжруулах, эрүүлжүүлэх дөрвөн төрлийн цай үйлдвэрлэгдэж байна. За, манай бүтээгдэхүүнүүдэд танилцуулах юм бол одоо хамгийн нэгдүгээрт нь уушиг цэвэрлэх цайгаа онцлмоор байна. Энэ маань болохоор одоо Улаанбаатар хотод амьдарч байгаа бид нарт одоо маш тохиромжтой, одоо уушиг тоосчих өвчин, тагшуур ханиалга, хатгалгаа, бронхит, одоо уушгинд байгаа бүх одоо бохирдлыг цэвэрлэж гаргах үйлчилгээтэй ядаргаа тайлах цай байгаа. Энэ цай маань хүчил төрөгч ихтэй ургамлууд ихтэй. Тийм учраас нервний гаралтай ядаргааг тайлна, нойргүйдэл, одоо архаг хэлбэрийн ядаргаа, тэгээд бөөр одоо хүйтэн чанарын эрхтэнгүүдэд зориулсан одоо цай байгаа. Энэ маань болохоор одоо хүйтэн чанарын эрхтэнг бүлээцүүлж нервний гаралтай ядаргааг тайлдаг. Дараагийн манай энэ шинээр гарсан бүтээгдэхүүн бол одоо Монголдо бид нар гаанын навч гэдэг одоо peppermint гэдэг ургамлыг нутагшуулаад 2 жилийн хугацаа болж байна. Энэ хугацаанд бид нар одоо дан гааны навчийг судлах ажил хийсэн бол одоо энэ судалсан гааны навчаараа одоо лимон, атаасан лимонтой холиод хоол маш хурдан шингээдгээрээ онцлог мэдрэлийн одоо кофений оронд сэргээх үйлчилгээтэй тийм бүтээгдэхүүн байгаа. Дархлаа сайжруулах цай маань болохоор жирэмсэн хөхүүл ээжүүдэд сүү ялгаруулалтыг нэмэгдүүлнэ. Дээрэс нь бөөр давсаг одоо нурууны өвчин цай. Дээрэс нь одоо энэ цай маань болохоор дотроо зөгийн бал, мөсөн чихэр бурамтай. Зөгийн балтай одоо холж уувал ходоодны бүх төрлийн өвчин, одоо хеликобактер хоол шингэхгүй байхад сайн, хар манжингийн бэлдмэл, холестерол бууруулах зорилготой чихрийн шижин өвчнийг цусан дахь сахарыг маш хурдан задалдаг. Чихрийн шижин өвчнөөс урьдчилан сэргийлдэг, нойр булчирхай, ер нь бамбай булчирхай, түрүү булчирхай, дотоод шүүрлийн булчирхай гээд бүх төрлийн булчирхай өвчин сайн бөөр болон цөсний чулууг одоо хайлуулах үйлчилгээтэй ийм зохицуулах үйлчилгээтэй хар манжингийн, нялх хар манжингийн бэлдмэл байгаамаа. Үзэгч та Одтан эмийн үйлдвэрт үйлдвэрлэдэг Доктор Баатар брендийн бүтээгдэхүүнийг Номин, E-Mart, Сансар, Миний дэлгүүр, Home Plaza, FS, Наран, Хан бүрэгтэй Алтай центр, Дүүхээ Алтчин бөмбөрөөс болон Монгол эмийн эмпэкс, Аз фарм, Сарнайх, Тавин ус, Еврофарм, Мөнхийн тун, Монфарм, Хүрмэн зэрэг эмийн сангуудын бүх салбаруудаас худалдан авах боломжтой. Хонины уураг суулан тос, чацарганы тос, халгайн тосоор хийсэн тэжээлийн харшил экзем маажуурын эсрэг, дээрэс нь жирэмсэн эхчүүдийн язралтын эсрэг тос байгаа. Мөн хонины сүүлний тос, халгайн тос, гааны тос, чацарганы тос 100% бид нар өөрсдөө бүгдийг эмийн ургамлынхаа талбай дээр ургуулсан ийм тэжээлийн харшлын эсрэг саван байгаа. Хомхой, долоох, уруултай тэжээлийн бальзам байгаа. Уламжлалт анагаах ухаанд одоо мэдрэлийн таван аршаан гэдэг одоо дэвтээлийн эмчилгээ байдаг. Энэ эмчилгээ маань болохоор одоо мэдрэлийн бүх төрлийн өвчин зай, мэдрэлийн судсуудыг сэргээж чочроож өгөх одоо харвасан хүн, дээрэс нь одоо мэдрэлийн өвчтөй хүмүүс энийг ваннда усанд ороод шингээж одоо хэрэглэх боломжтой. Хаврын халгай нь болохоор ерөнхийдөө ногооны бүх төрлийн хорыг тайлах үйлчилгээтэй. Тэгээд дээрэс нь одоо байгалийн С витамин гэсэн үг. Төмрөөр их баялаг учраас цус багадaltaй хүмүүст их тохиромжтой. Уламжлалт анагаах ухаанд халгайн аршаан гэж байдаг. Мөн одоо буйлны үрэвсэл, үсэн дээр одоо уургийн хэмжээ багасгах, одоо хүний хуйханд уургийн хэмжээ багасгахад их сайн нөлөөтэй байдаг. Үсийг ургуулах одоо үйлчилгээтэй байдаг. Одоо нялх хар манжингийн бэлдмэл байгаа. Энэ маань болохоор чихрийн шижин өвчтөй хүмүүс энийгээ чанаад хоол, шөлтэй хоолндоо ялангуяа тогтмол хэрэглэх юм бол цусан дахь сахар маш хурдан задарна. Одоо хүний биед холестерол үүсэхгүй, одоо цусны цөс өвтгөрөлт болон цөсний чулуу үүсэхээс урьдчилан сэргийлдэг. Хоёр төрлийн ийм эмийн ургамалтай улавч гаргадаг. Энэ маань болохоор 8 төрлийн эмийн ургамлаар хийсэн. Одоо хүүхдийн арзимаар болон том хүний арзимаартай хүнд бэлгэнд өгөхөд маш гоё 8 төрлийн эмийн ургамал, хоёр төрлийн эрдсээр хийсэн. Хөлнөөсөө байнга даардаг. Дээрэс нь одоо хоолой нь амархан өвдөж гээд байдаг, хялгасан судсууд хагардаг, чихрийн шижин өвчтэй эсвэл одоо биеэс хорыг зайлуулах зорилгоор энэ улавчийг хэрэглэдэг. 400 жилийн түүхтэй 10 үе дамжсан уламжлалтын эмч Maaranbудын жорыг орчин үеийн технологитой хослуулан эм тан биологийн идэвхт бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг Одтан эмийн үйлдвэрийг үзэгч танд танилцууллаа. Үзэгч таны хэрэглээ бүхэн үндэснийх байх болтугай.